Танай байгууллагын санхүү хяналт байхгүй болж ашиг орлогч нь багассаар байна уу? Та санхүү татварын тайлангаа бусдаар гаргуулж, таны санхүү хэнийгэн хүнээс хараатуулаад байгаа биз? Татварын шалгалтаар их хэмжээний торгул учирч эрсдэл нэмэгдээд байгаа биз? Тэгвэл танд 7-14 хоногийн хугацаанд санхүү татварын тайлан гаргаж, дээрх эрсдлүүдээ сэргийлэх боломжийг олгож байна. Magic Choice сургалтын төв.